За, хоёр дахь унадаг шалтгаан бол бие галбирын өөрчлөлт. Одоо төрөх, таргалах, эрчүүд нэг том булчинтай болох, ус халдсарах, спортоор хичээлэхээ болих, амны үнэр муудах, биеийн үнэр өөрчлөгдөх. Одоо ингээл яг юм бодитой чинь ингээ би ямар сүнстэй амьдарч байгаа юм биш. Биетэй амьдарч байгаа юм чинь бас энэ биенээс авч байгаа тэр мэдрэмжийн үзүүлэлтүүд нь унаж эхэлдэг тийм. Тэгээд нөгөө сексийн харилцаа, оюун санааны харилцаа, одоо бүх юмараа ингээд энэ чинь бие махбод чинь өөрөө энэ бүх үзүүлэлтийг хагадаг учраас энэ дээр ингээ хосууд тэртээ тэргүй ингээд унаж эхэлдэг. За, энэ дээрээ эхлээд боддог. За, одоо ингээл гэрлэчихсэн юм чинь насан туршдаа нэг нэгэндээ хайртай гэж боддог. Авчиг тархи нь хайртай боловч нүд өөрөө гадаад байдлыг үнэлэхдээ үнэлэмж анх танилцсанаас хойш унаж эхлэх үед далд ухамсар, ухамсар хоёрын хоорондын зөрөөнөөс болоод сөрөг дүгнэлт нь миний эсийн түвшинд сөрөг одоо мэдээллийг өгөхдөө миний булчирхайнууд шаардлагатай гормонуудыг ялгаруулах болж эхлэх үед нэг нэгнээ хүсэж эхлэх болж эхэлнэ. Энэ бол яг physically бие махбодын уналт.